сайн уу? Ано байна. Аялын видео, аялын влог, маягийн видео хий гэж бодлоо. Аяллаа нисгтэр ирээд бүртгүүлээд ачаагаа өгчихсөн. Зорчин өвчин танхим руу арай орхоогүй сууж байна. Энэ удаа жоохон нэг ажил амралт айлал нэг хосолсон байдлаар явж байгаа маа. Төрүүлж яриад яхав. Бууж байгаа дуурай. So adventure begins. Yeah. Стамбул тавтаа морил дуу жоохон сул мэж магадгүй гэхдээ уусаа ингээд чумдаана төрөөд явж байгаа үед микрофон энэ төрөө зүг завдал гарсангүй. Өмнө нь яг намайг Стамбулд ирж байхад нийтийн тээврээр яг хотын төв рүү яг нисэх буудлаас орох боломж байгаагүй байхгүй юу? Яг Хаваишт гэдэг нөгөө нэг юм автобусаар ордог байсан. Тэр үед нөгөө нэг метро баригдчихсэн. Тэгээд уусаа ковид гэдэг нэг метрон жоохон хатцсан явж ирсэн. Тэгвэл сая нэг сард яг нөгөө Стамбул аэропортоос жоохон Стамбулын төв рүүгээ олж төгссөн нэг шугам нэгдээд сая 4 сард бүр яг Гайретеп гэдэг лөө бүр нэлээд төв рүүгээ орсон шугамнууд нэгдсэн юм байлээ. Тэгэхээр Стамбулд ирсэн бол хотын төв рүү явахдаа заавал нөгөө Хаваишт ч юм уу одоо нэг доор нэг юм автобус явдаг байхгүй юу? Тэр харж байна уу? Аркасарай гэдэг доороос хөвчлэн одоо нөгөө таксим ч юм уу Аркасарай энэ төр ордог. Тэгтэл тэгхгүйгээр яг энэ нөгөө нэг давхраасаа эхлээд одоо очдог тийм одоо түрүү ордог метро бол байд юм байлээ. Стамбулын нисхийн одоо буудлын дээр ирж байгаа бол шууд лифтээр нь доошо буучаарай. Нэг давхар дээрээс та нар хасах хоёр хүртэл шууд буучих юм бол эскалатораар ачаатайгаа ингээ яваад байхгүй. Тэгээ хоёр давхар руу энэ лифтээр ингээ буугаа гараад ирэнгүүт шууд энэ талд нь билетийн машинууд нь бол байж идэв. Ийм улаан өнгийн карт байгаа шүү. Тэр цаатал дээр байгаа тэр цэнхэр өнгийн жижигүүд байгаас тэдраас нь авчвал дээр нэмээд нөгөө нисгтэр байгаа болохоор тэр заавал нөгөө бэлэн мөнгөөр авах шаардлагагүй картаар бол авчиж болдог болохоор хэрвээ нисгтэр бэлэн мөнгө одоо солиулаагүй болвол зүгээр картаараа карт одоо өөрийн төлбөрийн картаараа карт худалдаж аваад үлдэгдлээ одоо топ ап хийчих болно. Би зүгээр өөрийнх нь картын үнэ болохоор 70 төгрөг лира. Тэгээд өдөртөө нэг 300 хүртэлхээр бас топ ап хийж үлдэгдлээ нэмж болт юм шиг байгаа. Гэтэ тэр хязгаарлалт нь бас арай багассан ч биш магадгүй. Тэгэхээр би сая нэг 370 лирагаар 70-аар нэг карт аваад 300-аас хэрэгэлсэн. Одоо нөгөө 300 ашиглах гэсэн. Төрөө орох гэж байгаа бол яг энэ Гэрэтек гэсэн чиглэл рүү нөө суугаарай. 20 минут тутамд бол ирдэг юм байна. Нийтийн тээврээр ер нь Стамбулын төв рүү орж ирэх гоё юм байна. Нийтийн тээврээр гоё юм гэсэн би угаасаа ер нь тийм метротой дүр одоо хотуудад дуртай. Шинээр нөгөө нэг метро нэгдсэн байгаа нь угаасаа гоё юм байна. Тэгээ болж угаас судалтай болоод ах хичээгээр 40 минут бол явж ирд юм байна. Дөнгөж буудалтай орж ирээ чекин хийсэн чинь сая гар маруугаа зөксөжсэн чинь хонх зөхгүй юу. Тэгээд юу лээ гэсэн чинь зүгээр гээд жимсний плараар оруулж ирж байна. Cute. Муцаа жоохон цэнгэлж байгаа жоохон гарч тэний. Өчтөр ярьснаас хойш гараад жоохон хэсэг тинээд ясны дэлгүүр орж авах хэрэгтэй юмуд байсан тэр мэрийг авч яварч ирсэн. Угаасаа энэ удаагийн аялал нэг тийм аялал биш угаасаа ажлын хөдөлгөөн учраас би нэг тийм аялал жуулчлалтай холбогдолтой юм бол хийхгүй. Нэг ялангуяа гахт гэхдээ ер нь юу болж байгаа үед докюментжуулаад явъя гэж бодсон доо. Видео хэлүүлсэн шүү. За тэгэхээр Стамбулд ер нь юу хийгээд байгаа юм бэ? Тэгвэл хэлгээд би цаашаага миний Босни Герцеговина руу Сараево хотод нэг юм хуралд оролцох гэж байгаа байхгүй. Тэгээ Босни чинь хэрвээ та нар бас мэдээгүй бол хуучнаар нөгөө Югославийн нэг хэсэг байсан. Тэгээ урагшаага бүр Османы эзэнт гүрэн мөрөнд ороод өрөөр бол явчих واخ. Тэгээ Босни болохоор аль биесээр монголчуудын хувьд бол виз мэдүүлэх хэрэгтэй байдаг. Гэхдээ виз мэдүүлэх гэх юм бол Улаанбаатарт юм виз мэдүүлэх боломж байхгүй. Одоо Монголын хэргийг Бээжингээс хамаардаг байхгүй юу? Гэхдээ виз мэдүүлэх асуудал жоохон тийм төвөгтэй бол явцсан. Тэгэхээр би наашаага нөгөө Босни руу явах замдаа Стамбулд буугаад өнөөдөр даваа гарах яг виз аваач мэдүүлж өгчөөд тэг хүлээж агаад виз аваад цаашаага Босни руу явах юм. Тэгэхээр Стамбулд байгаа маныг Стамбулыг бас нэг талаасаа зорж ирсэндээ биш илүү Босни руу цаашаа явах замдаа виз мэдүүлэх зорилготой юм. Нэг болгоо тийм аялал төлөвлөсөн ч юм уу тэг нэг ингэн тийм Измир орны явна гэсэн юм бол байхгүй. Тэгэхээр энэ Босфорын хоолойгоор дагнаж лялаа гэж явж байгаад буцах бахта одоо нэгт ямар ч сан гарчаасаа гэж надад л чинь. Одоо би өглөө юун дээрээс аппоинтменттэй цаг авсан байгаа. Элчин сайд юм шиг консулын газар дээр. Босныг Стамбулд консулын газар дээрээс виз мэдүүлэх юм. Hi.
Шууд ингэж гүйж ирэх юм уу? Юу вэ? Хай. Шүдэ яцсан бэ чи? Дахиад нэг үргэлээ. Болохгүй. Цад байж байгаа автобус автобус хүлээж байгаа сууж байхдаа л нэг апдейт ширсэдээ тэр нь муур ирээд хөөхөөрхөн тэр жаа өглөө 10 цагаас консулын газар нээжсэн байхгүй юу. Тэгээ би яг 10 гэж очиод яг 10-аас өмнө жоохон хүлээн сайн мэмж өгөх учраас яг 10 гэж очиод хамгийн анхны документуудаа ингээд нийлүүлж өгөөд яг ерхий консул нь өөрөө ярьслаг авч маваад одоо визийн ярьслаг өгсөн тэрийг консул нь өөрөө авч маваад тэгээд нэг жоохон миний юм ихсэн надаас өөр хүн тэнд уусаа байгаагүй. Нэг 30 минут 40 минут болсон юм уу да. Тэгээд надад харин буцаагаад визийн төлбөрөө ингэж төлөв шүү гэсэн нөгөө нэг төлбөрийн заавартай хуудсан нөгөө тийм нэг энэ банк дээр байгаа гэсэн хуудсан дээр нөгөө хаяг нь байсан нэг 10 минутын зайтай алж өгчтэй. Гэх мэт тэгээд очиод яг 60 еврогоо банкн дээр нь очиж төлөөл эргэж ирээд за би тэгээд паспортоо өгөөд одоо нөгөө даасан банкнд нөгөө төлбөр төлөх үед угаасаа паспорт хэрэгтэй учраас консулын газар дээр паспорт авч үлдээх байхгүй юу. Тэгээ төлбөр төлсөн гэдэг хуудастайгаа хамт паспорт авчиж өгөө би буцаал гардаг Батар болсон юм. Яа тэгэхээр 3 өдөр гэхэд нөгөө визээ авахар ирж сахуус чинь нөгөө консулын газрын эмэгтэй өөр эмэгтэй одоо ажиллаж байсан ажилт ингээд өдөр байж байгаа нэг 30 минут 30 минутаас нэг цаг байж байгаараа гэхээр нэг өгөнч би буудлын руугаа авч очив 30 цагийн дараа эргээд ирэхэд болно доо гэж хэлсэн. За юм яаж өгөх зүгээр байж сахгүй. Яг 40 минутын дараа паспортын дээр визийн гаргацсан гар дээр гараад иртээ. Тэгэхээр анх яг би хаалгаар орсноос хойш нэг 2 цаг 10 минут 20 минут 2 цаг хагасын дотор визтэй болоо гарсан бэ тийм. Нэлийн асуудал бол гэхдээ нөгөө ийм short stay визаг бол хамгийн багадаа нөгөө 14 хоногийн өмнө бол өсөлтөө өгсөн байх хэрэгтэй гэдэг ч гэсэн урьдчилж нэлээд нөгөө нэг конференцд оролцож байгаа болохоор зохион байгуулагч талаас нь урьдчилж ишээ нэлээд мэдээл имэйл энэ төр бичүүлж тэгж тэгжсэн болохоор яг хурдан гараа авчих шиг боллоо. За нэг тийм санаа зовхгүйгээр тэнэх боломжтой юм уу та. Өчтөр бол нэг жоохон нэг хол яваагүй гэсэн ядраад өнөөдөр би уг нь одоо бол нөгөө Европ талд байгаа байхгүй юу? Аз тал руу явж ирсэн юм гэж үзэж байна. Кадико яри. Их үзүүлээд тач юм байхгүй. Энэ юу? Кадико яри. Автобусаас буугаад ирсэн чи амар гоё гудамж өгдтий. Тэрний цаадаа яг Азийн миний view амар гоё байна. Би яг айгу хурдан онгоцондоо сууя гэж үзэж ирсэн аахгүй юу. Тэгсэн чинь 10 минут тутамд явж байгаа юм чи яад ингээд хүлээж онгоц бол тэнд байгаа. Гэхдээ энэ view карта тийм онгоцоор босрын хоолой гатлах юм байна л да. Өмнө хаалцчихсан нэг аялын видеон дээрээ өнгөрсөн 11 сард хийсэн Таиландын видео байна. Ерөөсөө юм аялалд дандаа нэг видеонд буулгах гэдэг ч юм уу тэгсээр байгаа яг өөрөө орчноо нэг тийм мэдрэхгүй юм уу яваад идэг байсныг бол бас санагдаж байна. Тэр ч удаа тэр яг одоо ч гэсэндээ нэг тийм заавал энд нь юм байдаг юм байна. Өмнө нь байдагсан байдаг шиг travel vlog юм бол цааш зүгт чихгүй байх. Гэхдээ ингээд харлаа. Юуруу Аз талдаа гарч ирчээд бишигийн нэг өөр хөтөлбөр өчнөд явцсан. Стамбул City Mapper аппликейшн дээр бол байдаг. Хаанаас эхлээд одоо хаа хүрэх гэж байгааг оруулж байгаа юм нийтийн тэрээр ч юм уу. Юу яаж очих вэ заахгүй байдаг. Тэгээ асуучаал тэгэл саяны хэсэг энэ аюу гоё модтой ногоон гудамжаар алхаж явахтай амар тийм энэ мөчтөө оршиж байгаагаа мэдэрснэг гинт хуалцмарсан тэгдээд нөх амир хуалцмаар гэсэн юм чи
зүгээр ингэж аялуулах гоё юм байна уу? Контент бүтээгчдийн нэг жоохон зовлон юм да. Тэгэхээр буцаад энэсээ та нар ч угаасаа яаж очих вэ? How to маягийн видео хаадаг бол дандаа л YouTube-аас үзчих юм чинь. Зүгээр гоё оршиж гэдгээ ойлцъя. Энэ хараа дандаа ингээд мууранд зориулаад муурны хоол, ус хүмүүс тавьсан байж байгаа юм байна. Стамбул хот угаасаа муураараа алдартай хэмэд хотоороо баахан муур тэжээдэг хүмүүс шүү дээ. Өнөөдөр яг нэг халуун болохоос өмнө ч юм амжаад нэг хэдэн амжуулах хэрэгтэй зүйлсүүд байсан. Тэрийг ядаж авчлаа. Би долмо багч руу явж үзэж байгаа байхгүй юу? Гэтэ үдээс хойш хэрвээ очиг гэх юм бол яг би өглөө долмо багч руу явъя да гэж бодсон ч тэгээд өчтөр амир ядраад мэдсэн байлээ. Тэгэхээр үдээс хойш явъя гингүүт 4 цагаас хаана тэнийг өлегтэй сайн үзэж чадахгүй юм шиг санагдаад байна л да. Тэгээд өөр нэг онлайнаар авах тикетүүд маань өнөөдрийн үдээс хойш биш маргааш өглөөнийх байгаад байгаа болохоор би маргааш орой хэсэх байхгүй юу. Тэгэхээр маргааш долмоо багч явъя гэж бодлоо. Тэгэхээр өнөөдөр зургуу дээрээс авах хэрэгтэй байсан юмнуудаа зургуу дээрээс авах хэрэгтэй байсан юмнуудаа мэдээч авчлаа авъя гэж төлөвлөж ирсэн юм да. Тэгэхээр одоо буцаад Euro Fatih District руу явцгаая. Тэгэхээр жоохон browse around тэгээд дэс хош маргааш өглөө check out хийчихэд уусаа Бишикташ руу очиж долмоо багч үзэх юм чинь. Өнөөдөр Grand Bazaar Fatih District руу төгчөд. Би нэр амир тийм түүх байдалтай уцалсан байна шүү дээ. Урт болгоож та сүм амир төгчд уцтай. Нэр би шинэ foundation төгчсөн юм байна. Стамбул их сургуулийг хараа. Ингээ хаалган насаа эхлээд амар том. Арай сонгодог уу? Соник хаалган. Дэмжин сууж байгаа хоол идчихүүлэх амар байдаг. Ийш тийш яг захын хажуудлынх болохоор одоо жишээ нь хоол моол ингээл 300 төгрөг лиранаас эхэлж байгаа байхгүй юу? Жоо зүгээр 1 минимум 100 лира. Just fine. Бэхбод шүү дээ. Хоол ирсэн. Сая юу хөөрхөн. Би сүүлд нь нөгөө минимум авчирд имээд чай нэмэхгүй юу? Sorry for the noise. Амар тийм чихэртэй уудаг төрх цаг. Би нэмээд нөгөө хоол жоохон минимум гэж санаж байсан юм. Тэгээ минимум авлаа. Өндөгтэй помидортой минимум гэж заримдаа шилээд байдаг. Тэсээ өөр хэмнээс хүн авчирж өгөх тантайх нь хятаар хэмнэлээд авчирж өгч ил. Яг хараас угаасаа энэ хүмүүс ч юм шийдэлж өгч байгаа ш. Нэмээд угаасаа авсан хоол нь амар тийм хятад маягийн өглөөний хоол болохоор ш тэр юм уу. Турк сургуульд авахад авлаа хүүхдээ бид нар нөгөө доктор яриндаа өглөөний цай хийх кахолтой явах боломжтой. Тэгээ кахолтойгоор дандаа айгу минимум иддэг байсан. Тийм бол тэр би нөгөө минимум айгу дуртай. Гэтэ нэг өглөөний цайны хоолтой. Нэг одоо би өдрийн хоол болгож идэхэд тийм тохиолтой биш. Гэтэ айгу халуун байгаа үед халуун жиштэй. Хэдмэргүй байгаа үед минимум айгу гоё. Blue Mosque руу орж үзэх гэж байна. Эндээс ороод шууд цаашаа яваад орчдөг юм байна. Тэгж болохоор логоцтой. Йоо, ямар гоё юм бэ? Яг хуксон гэдэг нь харахгүй маа.
Basilica Sistine гэж байдаг. Стамбулын доор ийм хэмжээний усан сан бол бүрдүүлчихсэн. Танаа бараг нөгөө Angels and Demons дээрээс билүү нөгөө нэг кинон дээрээс нь гарч ирснийг бол санаж иж магадгүй. Angels and Demons дараагийнх нь юм байна. Дүүрдэг байсан бах та. Вау. Basilica Sistine дотор нэг хажиргалтай зүйл байдаг нь энд байгаа зүгээр энгийн нэг багны доотлол дээр Медузагийн толгой байж байгаа чинь. Хажуугаар нь хэвдүүлчихсэн байгаа нэг Медузагийн нөлөөг бол арилгах зорилготой гэж бас хэлдэг домог бол би. Гэхдээ яг үүндээ толгоон дээр тохих юм бол энэ багын жоохон докторгүй болчих байсан учраас хажуугаар нь хэвдүүлчихсэн гэж хэлж байна. Яг Basilica зориулж биш зүгээр тустай байсан үр хөшөөнөөс аваад ашиглчихсан баг юм уу? Сонирхолтой факт байгааз. Spice Bazaar. Next station, Bala. Change for şehir hatları Kebab est trop. Pide est trop. Скуденста, ихтэй. Шакшука. Okay. И хорошо gözleme. Okay. Türk çay. Baklava. Okay. Allah ben sana gelin. Fazla oturup çıkayım ben. Tamam o zaman yarın sabah gidelim. Yarın sabah. Där har ni biffstek i terräng. Okej. Ja, men ett sista spörsmål har vi. Mushroom cream steak. Azat, yan tarafa. Стамбулд өнгөрөх хамгийн сүүлийн өдөр. Энэ удаа гэж байна. Өчтөр орой байжсэн чинь маргааш кахвалтын идэхөө гэж Instagram мессежээр орж ирээд. Тэгэхээр нөглөө би домоо багч явахаас өмнө түрк кахвалтай. Кахвалтай гэдэг нь өглөөний цай аахгүй. Тэгэхээр зүгээр энгийн өглөөний цай биш нөгөө турк өглөөний цай чинь бас нэг юм турк цай байдаг. Өглөөний цай байдаг. Тэгээд зүгсний дагуу Галата портод байдаг нэг газар руу очих гээд явж байна. Би сайн жоохон алхаж байгаа. Суугаад амарч уулзах цаг маань арай болоо болохоор жоохон згийж байгаа юм уу? Энэ та нарт юу шиг харагдаж байна? Би ч юм видеонд оруулж болох уу? Яра хөөх харагдаж байгаа. Чи бүр амар хөөрхөн байна уу? Тэр хөөрхөн харагдаж байгаа хүн хараарай. За турк ахвалтын хүмүүсээ эмхүү байт юм аа. Finally. Зейтин мэн. Зейтин те? Zeytin. Her zeytin. Зейтин амар дуртай шүү. Zeytin амар гоё шүү дээ. Аюу дуртай. Сасрын ажил явагдаж чинь гэхдээ долмо багчраа орё. Хажуу талд нь шууд касс байд юм байна. Бэлнээр төлчих юм бол илүү хурдан орчих. Үүдэн дээрээс нь үнгүй юм аудио гайд авчтай юм байна. Ингээд хүзүүн дээрээ зүвчдэг. Тэгэхээр чихвчтэйгээр яриа. Өөрсдийнхөө чихвчтэй яриад чихвчэндээ зүг авчих юм бол одоо аудио гайдыг сонсоо авчихна. Би нөгөө миний чихэн дээр яриад байгаа болохоор айгүй ойлгохтой ярьж чадахгүй байгаа шүү. View ямар байгаа гэж. Домон багчааныгийн тайлбар байгаа байхгүй юу? Тэгээ энэ ордонд янз бүрийн угаасаа өөр султаанууд өөрсдийн ордон болгож хэрэгжилсэн дараа Ататүрк ч гэсэн өөрийн ерөнхийлөгчийн ордон болгож ашиглажсэн. Гэх мэт юмнууд байна. Тэгсэн чинь энэ хэмжээг нь үзэх нэ. This palace гэж 285 өрөөтэй.
285 euro 44 хоо гэхээр одоо том танхим юм уу да. 68 одоо жорлон угаалгын өрөө хажууд нь дандаа угаалт дуртай юм билээ. За угаалгын өрөө. 6 Turkish baths. За яг цэвжийнхүү угаалгын өрөө 6 угаалгын өрөө. Агцдаг юм аа. 285 euro. Өчтөр орой орж ирээд зүгээр амарч агаад багавчлаа. Миний панел уг нь маргааш байсан байхгүй юу? Нэг өдөр энэ дээр ингэж унжичоод за тэгэхээр өчигдөр яг нээлтийн өдөр нь байгаад 2 дахь өдөр нь өнөөдөр миний панел 3 дахь өдөр буюу сүүлийн өдрнөөс байхгүй. Тэгсэн чинь ирж байгаа зарим зочдын нөгөө онгоц reroute хийгдэж мэгдээд яг ирэх боломжгүй болоод маргааш байсан одоо манай панелийг өнөөдөр лөө шилжүүлсэн. Тэгэхээр дөнгөж буусныхаа дараас шууд одоо 3 цагийн дараа миний панел эхлэх гэж байна. Илүү audience first engagement-ийн тухай панел дээр байгаа content creator гэдэг талаас. Гэхдээ энд нэмэрхүү нөгөө юм дээр ирэхээр нөгөө би гайхаад байхгүй яагаад намайг ингэж сонирхдаг юм бол гэж ингээд нэг талаасаа нөгөө media event-ууд учраас media professional зориулсан event учраас өмнө нь өөрөө медиад байсан телевиз ажиллаж исэн мөрчлөөсөө дараа нь ингээд телевиз гараад илүү контент бүтээлийн залбар руу орцсон байгаа нь магадгүй нэг тиймээгүй тийм сонирхолтой чашийн зүгээр энд байгаа хүмүүст хэрэгцээтэй нэг тийм мэдээлэл магадгүй тэдэрт хэрэгцээтэй нэг юм сонсох сонирхолтой туршлага байдаг юм шиг байгаа. Say hi to the camera. Hi to the camera. Hi camera. Өчигдөр нисгээс тосуулсан болохоор яг тэндээсээ SIM карт авъя ч юм уу эсвэл бэлэн мөнгө авъя гэж бодсонгүй. Бэлэн мөнгө бол is fine. Нэг амар хэрэгцээгүй. Яг одоогийн байдлаар. SIM карт бол яарч хэрэгтэй болж байна. Буудал дээр маань өөр тэр чигээрээ нөгөө миний буусан буудал дээр оролцож байгаа арга хэмжээ олж байгаа байхгүй. Тийм болохоор их яаралтай интернет бол хэрэгцээтэй биш байх гэж байна. Тэгээд гарах үед ч угаасаа их юм байгаад. За that's besides the point. Тэгсэн чинь бас аргагүй хуучны буудал байна. Хуучны ширтээ одоо нөгөө яг дайнаас хойш байгаа. Тэгээд тэр юм уу? Тэгвэл ягаад ч сүлжээ интернет нэг тийм сайн орохгүй байгаа. So яг SIM карт олж аваад зөвөрөндөө hotspot тийм юм цацч хэрэглэе та. Яа, тийшээ мол руу явж ойрхон мол хэрэгжилээ. Энийн хажууд энд буудлын маань хажууд байгаа энэ юу юм бэлээ? Сараевогийн одоо удирдлагын газар, засгийн газрын орто. За засгийн газар гэх үү юу ямар ч нэг төвлөрсөн удирдлагын гэж ойлгосон. Audience directly was very eye-opening without. They want me to do so video for social, but they also need the archive footage with one of each one of it. I learned that, if you shoot in 4K and in horizontal. Pioneer Awards. So, as many of you know, at each Congress, just brought up every single memory again. It's not that we have forgotten. It's not that we have recovered. It's not that we can ever forget. Because it's an ongoing struggle, it's an ongoing suffering that has been going on for years and years. But this genocide is indescribable in every meaning of every word, in every language of every world. Say hi to the camera. Hello. Hello. Shibabera. Go for it. Oh. Миний орцож байгаа IPA-гийн энэ арга хэмжээ Сараевогийн Holiday Hotel дотор болж байгаа байхгүй юу? Тэгээд бас яг энэ буудалд бид нар өөрсдөө буусан байгаа. Яг энэ өрөө гэсэн 1992-оос 96 он хүртэл үргэлжилсэн яг энэ Боснийн дайны үеэр яг Сараевод байрлаж исэн сэтгүүлчид яг энэ дайныг сурвалжилж исэн медиагийнхан бүгдээрээ энэ буудал байсан байхгүй. Яг одоо миний энэ шиг нөгөө талд байгаа гудамжаар одоо үндсэн одоо Сараевын үндсэн гудамж одоо төв гудамж гэх юм.
тэр тухайн үедээ яг энэ бүслэлт энэ бозын тайны үеэр Sniper Alley гэх нэртэй байсан юм билээ. Тэгээд яг энэ ч яг юм идэвхтэй байнгын юм shelling зогсолтгүй ингээ бууддаг. Тэгээ shelling-ийн үед хүртэл яг энэ хотелийн Holiday Inn-ийн яг энэ хүртлийн хэсэг нь ингээл тэр чигээр ингээ буудуулж ижилтэй. Гэхдээ нөгөө тал нь одоо яг миний байгаа энэ тал би яг нөгөө талд нөгөө аахгүй энэ хэсэг нь ажиллаж исэн. Тэгээ медиагийнх нь сэтгүүлч нар яг ингээд орж ирээд тэр shelling-ээс зогтохын тулд хичнээн ингээд буудал ингээд бүтэн ингээд тойрхоор байсан. Буудал ингээд баруун цагийн зүүнний дагуу ингээд тойрж ич өрөөнд очдог гэсэн ч аахгүй. Тэгээ идэвхтэй гадаа нь ингээд дайм болж яваад shelling болж яваад хотелийн дотор медиас сурагчтай байрлаж исэн. Энэ болжсэн тайныг суралж ижсэн. Кристина маань бүр хүртэл байж исэн. Түүхийн нэг хэсэг өөрөө байгаа байхгүй юу? 2022 онд 18 онд Al Jazeera-гийн яг энэ Holiday Inn in Sarajevo гэсэн Sarajevo Eye of the Siege гэдэг юм гарч исэн юм байна. Докюментари гарч исэн юм байна. Энэ холбоосыг би видеонд тайлбарлаж оруулчихъя. Яг энэ үеийн нэг time capsule нэг дор ингээд багтаацсан мэдрэмжийг бас одоо нэг юм за ярьж чадахгүй байна. Гэтэ яг нэг war hotels гэдэг юм дайны үеэр үргэлж тийм медиа яг очиж сурвалж илдэг хүн болгон очиж юм үзэх боломжгүй яг юу болж байгааг мэдэх боломжгүй үед яг медиагийнхны байрлаж исэн буудлууд гэх юм уу тэр өөрсдөө амар тийм сонин түүхийн нэг хэсэг болж үлддэг юм байна. Нүглэ жоохон ажил хийгээ сууж ийсэн аа. Нэрээ энэ Holiday Inn-ийн тухай болцсон юм биш гэж бодлоо. Interesting. Because these suckers cost anywhere from $25 to $50. The reality is that danger is specific to a story. It's not just a general thing. It's specific to a story. It's specific to an issue that you're covering. And that's what you have to design for. Very few reporters are killed because they've been just a pain in the butt for many, many years. We walk like 5-6 kilometers. Yeah, talking about Don. Wow, imagine going to work with this view. Oh my god. Don't, man, don't. You're gonna jump out. They go to work really early here. I don't know. When I'm out at 7, it always seems that people are already off to work. Wow. I don't like elevators that have transparent windows. 35. We're here? Right. Oh. Okay. We're here. Oh shit, this is made of it. Let's do it. Whoa. Wow. Oh my god. Сараевог бараг тэр чигээр нь харж болж штт.
Нэгдсэн улсын байгууллагын ЮНЕСКОгийн соёлын өвөөрөөр бүртгэсэн байдаг. Сүүлдчсэн нэг юм баталгаажуулсан байдаг. Нэмж бас нөхөн сэргээс ажлуудыг бол хийсэн юм байна. Тэр плак дээр бол бичснээр бол бисээ зөв тоосон яасан нийлээд нэг бараг нэг 6-7 сая бараг 8 сая Америк доллар бол нөхөн сэргээс юм байна. Хүчин гүрийг This is kitchen. Үсэрхэж бүхэн шоу болж байгаа зүсэрсэн байна. Тэгтээ гүүрэн дээрээс нүг дэлхийн нөгөө diving champion бас үсэрдэг юм experience sport гэхний event болт юм билээ. Би сая ирээс суусныхаа дараа анзаарлаа. Тайл дээр нөгөө Red Bull-ийн юм нөгөө одоо тамирчид юм байдаг байхгүй юу? Нэг event болдог. Яг нэг ийм гүүрнээс үсэрч ирсэн нөгөө Америкийн яг diving champion гэсэн юм шүү дээ. Эндээс үсэрч ирсэн юм шүү дээ. Кэмэлэсээ суулгаа ирэх үрцэн байдаг. Whoa. There you go. Yep. So when I said Casey, I meant